Одоо бид хоёр өглөө босцсон. Өглөө 6 цаг болж байна. Тэгээд одоо нөгөө нэг ууландаа гарах гээд бэлдээд байж байна. Сойжсан хамаа угаачиг. Тэгээд ер нь ингэсэж гарна да. Босох гэж зүгээр бөө юм болж байна. Стресс түлээд байна гинэ. Өглөө өстөө нэрээ би 6-аас гарна гэсэн чинь энэ хоёлаа эрт харъя 5:30 моч гэж гаръя. Энэ бүр 4:30 гэж босно гэсэн. Яасан. Одоо 6:30 болж чинь гараагүй л. Өдрийн сайныг өнжин хүлээ, сарын сайныг саадан хүлээж өнөөдөр бид хоёр даагчтай нэг орлоо. Энэ бол миний төрсөн өдрийн аялал. За, okay. Цүнэ гарч ирэх нү гэсэн байхгүй. Гарч ирэхгүй гинэ, гэрт нь хаяад хаячаа явчихд юм. За, бид хоёр ашгүй нэг юм гэрээсээ гараад ирсэн. Бид хоёр ч гэж би ганцаараа л гараад ирсэн байна л та. Нөгөөх чинь байхгүй. Чи одоо тэр ардаас нэг юм ирж ил байна. Би гадаа үлээгээл. Ээл цагийн өмнө гарна гэж тохирч ярьж ирсэн байхгүй. Oh. Тэгээд бас Red Bull авсан. Тий. Red Bull авсан, тэгснэ нөгөөх бүлээн болгоцсон, тэгээ надад өгч. Зүгэндээ маань. За, бид хоёр замдаа гарлаа. За, бид хоёр хөдөлцөн. Уулан дээр бид хоёр өмнө явж байхдаа зөндөө ярьжсэн, ер нь бэлэн мөнгө авч явах хэрэгтэй юм бэлээ. Карт уншихгүй байгаад идэм бэлээ гэжсэн. Одоо тэгээд явж бэлэн мөнгө авна. Тэгээд дахиад бензин хийн. Тэгээд шууд цаашаагаа хөдөлнө. Гэвэл та бензиний зураг байна. За. За. Bisschen ус. За, тэгээд замдаа гарна да. Okay. Вау. Иймэрхүү газар амьдрах мөрөөдөлтэй. Ийм гоё юм байсан. Амар өндөр, амар сэтлэг харагдаж байна. Хоёр одоо дахиад нэг цаг 40 минут явах юм байна. Юу гэвэл шилтгэн. Тэр уулын орой дээр ганц шилтгэн байна. Энэ хүн амар хөөрхөн харагдаад байдаг. Нэг том биш, жижигээр юм тий. Тийм байна. Тэр уул нь ч гэсэн бас нэг өндөр биш. Тэр нь болохоор арай өндөр байгаа. Замын хажуудаа. Царайлаг юм аа. Сэтгэл дөрөв жигч гэдэг юм тий. Жижигэн жижигэн байшингуудыг хардаа. За, ингээд Хөлн зөккө. Дүүш гэж харж. Цаас авах болж ирж байна. Тогтолж гин үү гэрээ? Аа, сайн гоё. Жижигхэн бол биш юм биш. Холоос жижиг харагдаад байгаа. Муу. Сая юмар. Хичээл, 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 хичээл би муу. Ийм биенээс ийм хоолой гаргахаа болмоор ээ. Энүүгэндээ сүм үнтэй. Яг эднэр таарцсан. Яг юу авсан даа. Ja, habe ich schon. Das Ticket auf der Bergstation. Түрүүн дээр бичин юу гэсэн байсан бэ гэхээр яг явна гэж захиалсан. Хүний Захиалга хийцэн, тийм, захиалга хийцэн нөгөө нэг booking хийцэн болвол яана гинэ. Оруулна гинэ. Үгүй бол оруулахгүй гэж нугасаа амар пигэл байгаа. Тэгээ захиалгагүй баахан хүмүүс ороод нөгөө бужина гэсэн юм байхгүй тий. Тийм шууд буцаацсан. Тэр чинь их захиалсан тий. 2-7 хоног өмнө захиалсан байна шүү. Амар хөсвөр зам. За, бид хоёр одоо нөгөө Дагштайныхаа доор хүрээд ирсэн, машинаа тавьчлаа. Одоо нөгөө нэг тэр лифт рүү нь алхаж явж байна. Бид хоёр ирчихсэн, машинаа тавьчихсан. Одоо ингээд яг доор нь яг нэг иймэрхүү газар ингээд одоо гондол руугаа тийшээ алхаж явна гинэ. Одоо тэр цаана байгаа юм шиг байна. Тэгээд энэ чэнэс юу ч гэсэн 7 минут алхаад очино гэж юм. Бид хоёр бас хувцас солиод өгсөн. Зүүн бол угаасаа энэ хувцастай байсан. Би ингээд өмд мөмдтэйгөө Нүг бол шууд өмнөд нь тавь. өмдөө гутлаа өмссөн тий. За, тэр байна. Одоо тийшээ ороод нэг гондолтоос нь тэр нэг юмд сууж дээшээ гарах гэдэг байгаа байхгүй юу? Одоо тэр нэг юм хуцаар ингээд дээшээ гарах хэвээр. Тэр байна. За, энэ билетэр цол юм байна. Хэмжээ гэрэлтээд аюул дараалалтай энэ очертой энэ нэг орохдоо нэг 100 муу хүн оруулах юм шиг үлээ. 60 евро 50 цент нэг хүн. Нэг хүний 62 хээр 120. Орсон юм уу да? Гамгаар ажтай зогссон. За, бид нар бүгд орж байна. Бас хурдан 30 км. Сайн уу, намайг сонсож байна уу? Чи микрофон өөрийнхөө ам руу харуул. Окей, микрофоноо буруу тийш харуулсан байна гинэ. Good. Kleine Schattenbesserung. За, ингээл гарч ийн. Зургаан зуун метр өсөж 700. За, 2700 метрийн өндөрт ирсэн. Тавтаа морилно гэж. байгаа юм. Хийж юм. Воо. За. Гарч ирээ, шууд энийг харж байна. Воо. Оо. За, ямар Бас мега. Тэгээд тийшэл явна да. Энэ шатаар. Юу ч гэсэн дээшээ гарч 0 Тэгээ. 0 ор. 0 орж биз. Jetzt überlegen wir. Kannst du auch zwei Y-Seile dran machen. Hast du deine Sonnenbrille mit? Habe ich. Ich hab keine. Wieso? Hab ich nicht dabei. Ястай сүрдмээр юм байна. Үнэхээр сүрдмээр юм байна. Бид хоёр одоо нөгөөх уулан дээр гараад ирсэн. Шууд одоо цаашаа явахаас өмнө энд жоохон халуун юм уугаад нэг жоохон юм идэ. Өглөөнийхөө цай уугаагүй гарцсан болохоор цэцүүнээ өлсөөд байна гинэ. За, чиний нэг Glühwein чинь ямар байна? Гоё юм. Амар гоё юмтай. Зүгээр жирийн Christmas нөгөө нэг юмудаас магтад байдгүй тааш гоё юмтай. Ер нь халуун зунаар Glühwein уух тэр хэрэгтэй л юм байна. Бүр таахштай юм дээр. Энд чи бас жоохон салхитай, бас жоохон сэрүүхэн л байна л та. Тэгээд энэ одоо харагдаж байна уу? Glühwein. Би бол зүгээр хар цай. Одоо бол хар цай хангалттай. За, одоо хоол маань эзээ их нөө жоохон өсөж шүү нэрээ. Glühwein гэж жоохон жимс дээр ингээ хандалцсан, жоохон чихэрлэг хамттай болсон юм байна хгүй юу? Хөвчлээ улаан байдаг аа. За, бид хоёрын хоол маань одоо ирсэн. Минийх энэ байна. Аянока салаттай гэдэг. Цэцүүнэгийнх болохоор энэ. Амт бол янзтай байна уу? Амт бол. Гэхдээ миний хувьд бол энэ порц нь айгу жоох юм байна. Чи их хоолнд дуртай. Тэ яг. Чиний хоол ирсэн. Ямар байна? Харин чамайг ирээгүй байх чинь помосноос чинь баахан хулгааллаа. Нэг нэг хардаа миний өстэй гоё. Хоол нь ямар байна? Өстэй гоё. Помсол амсаа амар гоё. За, ямаас амс. Надад нь ямаа өгцөө юм. Чи надад ямаагүй. Мэ яа. Микрофон. Амар гоё юмтай. Энэ бүр юм аврах том кейс байна. Өстой иш ирвэл энийг идэрэй гэж хэлмээр юм байна. Манай махч хүмүүс бол. Тэгээ. Видео хийж байгаа юм. Тийм, видео хийж байна. Nice. За, камера гартаа бэхэлнэ. Чамагтайгаа нэг хамнаа. Хөө. Хөдлөнөөс. Хөдлөөд энэ нэстэ. Пэ, энэ ямар амар хөдөлт юм бэ? My God, энэ бүр амар хөдөлт юм байна. Dankeschön. Nice, nice, nice. Аа. Одоо өөрийгөө. Ist das geil. Энэ бүр амар хөдөлт юм байна. Айгуу хөдөлт юм байна. Одоо гэрээ. Вау. Я. Иймэрхүү. Одоо гэрээ миний зургийг аван тэнцэж. Тэр зураг авчих. Асаалт л одоо. Ja. Und für mich jetzt noch einmal. Der ist zu groß. Okay. So, wie geht das? Wow. So kalt. So 30. So. Okay, nichts mehr бичлэг. Энэ хартаа ийм мэс. Мөсөн байшин дээр. Та ингээд цаашаа явах болно. Энд ч зогсож байгаа. За. Наша. Тинчээ өнгөтэй хэсэг орж ир чинь тэр хүртэл. Бид хоёр цэнийг дуусгах гээд байна. Тийм учраас хурдан явж байна. Шоо. Энэ бүр хаан хатны санал байгаа юм шүү. Kalt. Ja. Dir nicht? Nee, stimmt, du hast auch eine Jacke auf. За энд хаан хатны санал байна. Machst du auch? Ja. Okay, ich mach bei dir. Schau, das ist жинхэнэ жинхэнэ цас. Ja. Okay, warte. Heute. So. Ийшээ ингээд хадаар яваад тэрийг хардаа. Тэр нөгөө бид хоёрын түрүүн хоол идсэн газар зэн дээр байгаа. Тэгээ ийшээ ороод тэр нөгөө нэг мөстэй агуу руу орсон. Тэгээ тэнцэнээс доошо бууж оржсэн. Тас руу. Тэгээ хадан дээр жоохон зураг авахгүй болсон. Би жоохон өсөж харих шаардлагатай болсон. За иймэрхүү байна. Одоо л амар тулаан байна. За, буцаад гимбэ руугаа явцгаая. Тэгээ нэгээрээ ингээд цаашаа засаар яваад тийшээ ингээд яваад тэгээ тэн дээр гарах хэрэгтэй байхгүй юу? Цэний тусаад байна. Яг лай. Ус харуулах гэдэг. Bist du ein Schluck? Наа. Энэ араа ингээд урсж байгаа. Энэ ингээд уулаас урсж байгаа ус сүулт нь гүний цэнгийг ус болдог байгаа шүү. А, хотлоо хотлоо юм байна. Гэтэ ямарсан тийдий. Манай бид хоёроо очиж ороод идэг тэр нөгөө нэг ус гол тэр бол амар хүйтэн. Хэд хэдэн ширхэг тавьчих. Тэр нэг иймэрхүү явцаа. Одоо тэр нөгөөх рүү авирахад иймэрхүү болсон. Чи geh weg. Тийшээ гарнэ тэр орой руу. Энэ ус тогтцсон. Нааш сууч. За, бид хоёр энэ чинь ингээд пауза хийж байна. Жохон уул руу дээшээ гарцсан. Цаг бол дэжгүй л байна, тий. Дайггүй байна. Ер нь бол нэг тийм нөгөө нэг хүйтэн биш, нэг халуун биш, яг таарч чинь. Тэгээд уяул хичлээ. Йоо, амар гинт салхитай ирсэн шүү. Яг өстой сайхан байна гэж хэлчихсэн чинь. За, одоо тэгээд дээшээ гараад очил үүл мүл бүр ингээд нөгөө амар ойрхон санагдаад, үүл мүлний нүүж мүж байгаа амар ойрхон санагдаад нэг л. Миний яар сэтгэл ямар вэ? Миний сэтгэл маш өндөр байна. Би бүр амар гоё happy байна. Ер нь бол миний нөгөө хүлээжнээс хамаагүй илүү гоё юм байна. Хүмүүсээ л ирээрэй л гэж. За, ашгүй. Ер нь бол тэр хүний 60 евро төлсөн, тэр нь бол lohnt sich. Монголод lohnt sich гэдэг. Энэ бол үр дүнтэй гэх юм уу? За, мэдгүй. Ашгаа гаргаж байна. Тийм. Дээр нь бид хоёр зөвхөн тэр лифт нь биш, харин нэмээд тэр нөгөө нэг мөсөн паласт, тэр мөсөн агуу, тэгээ дээрэс нь тэр нөгөө нэг Hängebrücke, тэр бүгдийг авцсан болохоор тэр нийтдээ 60 евро болж байгаа. Хэрвээ тэр хоёрыг оруулахгүй авах юм бол тэр 52-оос 54 евро болж илээ. Ер нь бол цуг аваад цуг үзсэн дээр юм билээ. Нэгэнд гарч байгаа. Гарч ирээд одоо зүгээр дангаар нь авчаад, тэгээд дээшээ гарч ирээд ормоор санагдаад дахиад устан төлөх юм бол айгүй үнэтэй болно. Тэгснээс зүгээр нэг мөсөн багцаар нь авцсан дээр. Тийм, тэгээд тэр 60 еврондоо яг хамгийн дажгүй нь бас нөгөө нэг тэнцэн замын тэр дээшээ гардаг машин замын мөнгө гэж бас төлдөм байлээ. Тэр нь ямар ч тикетгүй бол 20 евро гэсэн байсан. Тэр нь дотроо орцсон юм байлээ бас. Тэр нь аюу тажгүй. Тэгээд автобус ч гэсэн явчихд юм билээ. Үнэгүй автобус явдаг гэсэн. Тэр нь хаанаас яаж явд ёстой мэдгүй. Вебсайтн дээр нь гэтээ олдох байхаа л гэж бодож байна. Тэр доор гэрээ байж гин. Энэ дээшээ гарч ирэх гэсэн чинь нөгөө нэг бид хоёр ямар ч олс молсгүй болохоор жоохон эвгүй байсан. Гэтэ би зөрөөд дээшээ гараад ирсэн, дээшээ. Дээшээ гарцаа, одоо тийшээ яваад тэнд нэг овоо байгаад би тэр овоо руу гарнаа, тэгээ байна. За, би гараад ирсэн. Тэр нь яг нөгөө овоо дээр нь гараад ирсэн. Тэгээ баата зүүнт нь гэрээд ор хүлээж байгаа. Ямарс энэ овоор бол би гарч ирнэ гэж бодоод гүрийгээд би тийшээ аль гараад ирчихлээ. За, одоо ус ингээд цэний дуусч байгаа. Буун тэгээ би. Нөгөө харын шилхүү линзтэй зүүчээр бас юм нэг сайн хардггүй, тэгээд одоо хурдхан буухай бодноо гэхгүй юу. За, ямар гоё халчлаа, энэ дэше гараад ирсэн чинь. Би гарч ич байгаа юм уу сайн. Төө тэр цаанаага болохоор бид хоёрын эхэлж бууж ирсэн, тэгээд юм идсэн газар байна. Одоо би амга руугаа буунаа. Цэнийг дуусахаас өмнө гээд амжиж гарч ирж нэгэ буулгаж авах гэж би бүр 80 боллоо. 80 боллоо ч гэж зүгээр жоох яарчлаа. Тэгээ тийшээ бас хүмүүс ингээд нөгөө замаар нь алхаад гарч ийн. Гэхдээ тэр ингээд нөгөө шууд цас мөс байгаа байхгүй юу? Бид хоёр тийм нөгөө цас мөсний гутал бол байхгүй. Зүгээр уул normal гуталтай. Тийм учраас энд л ирлээ те. За. За, тэгээ буугаад уулзъя. Одоо жигнэс яг цэний дууссан баг. Би бамга руугаа явлаа. Тэгэхээр эргэн тойрны нэг харуулчих. Бүс хаашаа л харан цас мөс. Чи одоо 3000 метрийн өндөрт ирсэн байгаа юм чинь. Дараа ирвэл нь тийшээ алхна гэж бодож байна өглөөний гуталтай яриад. За, bye. Дараа уулзъя. За. Амар хөөрхөн, амар гоё юм ёо. 100 ийм юм үзнэ гэж чи ямар нэг гоё юм бэ? Аа. Nice. Тийш явдаа арай. Okay. Лифт аа. Ингээд лифт юм байна. Ашгүй, ядарсан байсан. Амар аа. Ингээд Тийм байна. уршаа. Энэ нөгөө роллинууд юм биш үү? Нэг биш. За, бид хоёр Einkaufen хийхээр дэлгүүр ороход явж байна. Энэ яг нөгөө уулчин манай яг байрлаж байгаа байрны хойно. Тэр бид хоёрын байрлаж байгаа байр. За, одоо худалдаа авалтаа хийхээр явж байна. Энэ байранда нэг л оноо учраас нэг сүртэй юм авахгүй, гэхдээ ямар ч гэсэн жоохон аваад snacks юм тийм юм аваад Байх болсон. Тий. Тийм юм уу? Тэгэж бид хоёр угаас нөгөө маргааш өглөө эрт юу юм те. Зальцбург явна. Өглөө эрт Зальцбург явчаад хичээний үзэх юм нөгөө очих газар очичоод тэгээд Зальцбург ярьж байгаа. Тийм, тэгжээд бид хоёр нөгөө гэр лүүгээ хараад маргааш нь нэг тэгтэн хоёлаа ажил ажилтай учраас. А би чи ажилгүй штэ, би ч нэрээ яатсан. Чөлөө авцсан. Нэг төрсөн өдөр. Нөгөө цэцүүнээ баах идэх юм авчихсан. Ингээд нөгөө одоо hotel Түүний гэж авсан. Яа. Чи л аваа үсттэй. Бүсгүй. Я одоо намайг авсан гэх гээд байгаа юм уу? За, тэгээд гэрлиндээ болохоор багаан чихэр шоколад л авлаа. Одоо тэгтээ бид хоёр очиод дахиад камернуудаа сайн цэнэгэлж авна. Тэгээд гарна. Юм идэнэ. Тийм ээ? Юм идэнэ. Тэгээд ойрхон нуур энэ төр байгаа гэсэн, тийшээ энэ төр бас орно. За, тэгээ нэг худалдаа авалтын цэнээс яхнаас хийвэл гэлдод бахан чихэр шоколад л авлаа. Би өөртөө нэг жижигхэн юм улаан маяг авсан. Миний хувьд хамгийн гоё аялал нь явж ирсэн аяллаа дундаас би ер нь бол нэлээд их нөгөө нэг ийш тийшээ аягүй их явдаг гэсэн, юун дотроо биш, Австри дотроо биш. Европ дотор ер нь нэлээд явдаг байсан. Тэгээд гэр дотор ирснээс хойш ер нь Австри дотор айгуу дэлгүй явдаг болж сурсан. Тэгээд надад бас тэр нь айгуу илүү таалагддаг болсон. Тэгээд энэ бол бүр хамгийн гоё нэсэн, хамгийн best нэсэн. Дааштай энэ чинь ирээд бол үзэх юм айгүй ихтэй гэдэг юм байлээ. Үзэх юм, цаашаагаа явах юм те, баг хэдэн ч салаа зам байгаа. Хэдэн ч салаа зам байгаа. Тэгээ хэдэн ч уул руу гарч үзэхээр одоо баруун, зүүн, урагшаа энэ төр гээд амар олон тийм нөгөө нэг маршрутууд өөртөө ингээд зохиогоо тэрийг хараад явж болохоор байгаа байхгүй юу. Миний бодлоор манайхан яг ерхий ирдэг юм шиг үлээ. Гэхдээ яг нөгөө нэг цаашаа гоё юмнууд руу нь явж үзэж чаддгүй юм шиг надад зүгээр санагдсан. Миний бодол шүү. Тэгээд ирвэл нь бүгдийг нь гоё үзхийг бодоорой тий. Энд чинь бас нэлээд гүнтэй тий. Нэлээд гүнтэй дагч тань руу ирээд ингээд нэг хон хотжоо. Тийм юм чинь бас бүгднийг нь үзээрэй. За, одоо бид хоёр нөгөө юу руу ярьж байна? Барилга ярьж байна. Барилга байшин байна. Тэгээд гэрэл додон маань өстой 90 сайндаа яг энэ нөгөө нэг зам амаас хоол энэ ч угаасаа зөндөл олон юм өдрөөр 7 хоногор энэ төр түрээсэлдэг байшингууд байгаа. Бүгд бол яг ижлэхэн ийм хөөрхөн ийм байшингууд байгаа. Гэхдээ болж өгвөл замаас хоошоо чимээгүй амар гоё юм орчинд хөрхөн тийм баринд олчих юмсан гэж бодож исэн чинь гэрэл додыг олсон байлээ. Тэгээд энэ биш. Энэ бас биш. Яг тэр урд байгаа л биш. Яг тэр уул бол хойно байгаа. Тэгээд яг энэ. Энэ одоо хамгийн зүүн талд нь байгаа. Тэгээд бид хоёрын хоёр давхрын дээр голынх нь. Гоё аз. Надад амар таалагдсан. Бүр амар гоё чимээгүй одоо ингээ замаасаа ингээ зүүн тал руугаас алчна. Эйгүү хөөрхөн чимээгүй. Тэгээ бас яг энэ нэг уулынхаа урд юм бэлээ. За, тэгээ энэ чинь яг гинэ. Хөөрхөн байгаа. Энэ тийм байшингуудны хөөрхөн. Хэлсэнчлэн энэ нөгөө төрний гарсан уулын нэг хэсэг нь энэ. Наад хэсэг нь гэх юм аашаа. Тэгээд яа 30 минут л болох. Okay яра. Тэгээд ийшээ юу байгаа гэс бас ресторан дээр байгаа гэсэн угаас энэ хавь руугаа л явж мэдэх бах. Тэг яг энэ тийм одоо нөгөө нэг гоё хоол иднэ гэсэн үг. Тэр чинь эхлээд ороод юмудаа сэнгэлж. Харин эхлээд зүгээр нэг хайлт нэг гаднахыг ингээ харуулчих. Ийм хөөрхөн байна. Ийм гоё юм замаас ийм хол. Хүсвэл нь тэгээд нөгөө нэг яг энэ байр амар таалагдаад, энэ байшин амар таалагдаад бас бид хоёр шиг ийм зам энэ дээрээс хоолмол жоохон чимээгүйхэн уул мултайгаа ойрхон газар руу уул устайгаа тий ойрхон газарт байрлахаар өсөх юм бол бас хаяг авч болно. За, бид хоёр одоо орно. Хүй, хаалга хаажглаа шүү. Намайг оруулаа шүү. Угаас онгорхой байсан юм. За. Гэрэлдээ дурдгаар яваарай. Өрөөгөө харуулах гэж байна. Амар хөөрхөн цэвэрхэн байрлал. Айгүй хөөрхөн цэвэрхэн. Байр. Яадаг гинэ, дахиад харуултаа миний. Оо ёо ёо. Хөлмөө мөлмөө гэж хийгэл. За, энэ манай гэрээ. Энэ болохоор ингээд 0 байны өрөө. Карант айгуу том гэрэлд одоо таалагдсан. Манай гэрийн карант айгуу жижиг юм байхгүй юу. Тэгээ энд нэг юу байна? Шкаф байна. За, тэгээ бид хоёр орж ирээд юм ол таргаа шийдсэн мэдээж. Орон байна. За, одоо балкон руу бүгд гарцгаая. Ай. Ай, чамбако. Чамбачи. Виш. Ямар гоё гац тий. Надад л амар таалагдчих. Манай бамбако болсон. Мундаг. За, тэгээд балкон дээрээ гарч ирээд иймэрхүү нөгөө нэг түр урдаас нь хараад ирсэн цэцгнүүд чи эднэр байна. Тэгээд хөөрхөн юм ширээ энтертэй. За, бид хоёр гэхдээ ер нь бол иймэрхүү юм авч ингэж явж аялж үзчихсэн. Гэтэ яаж мэдгүй надад энэ л бүр хамгийн байсан санагдаад хамгийн их таалагдсан. Ай. Аа. За, дахиад нэг үлмэг үжиг харуулчих минь яар. За, бид тэр хот руу явж байна. Энэ ирсэн газрынхаа төв нь ямарсан одоо юм идэнэ. Тэгээ нэг жоохон байжгаад яар хавар жоохон явж байгаад ирье гэж бодоод энэс гараа явж байна. За. Ямар газар орох нь вэ? Бас хотын энэ жижигхэн хот гэж ярихгүй, тосгон гэж ярих юм болов? Сөрөн тосгоныхын төв энэ тэр Ямар хөө байх нь вэ? Хэлээ те. Үгүй тийм үү? Монголоор арай хот гэж ярих юм бол яг хотыг л ойлгох шүү дээ. Зүгээр суурин газар гэж юм. Суурин газар гэж дүү. За. Харуулнаа. Ямар харж байна вэ? Амар гоё. Нэг тийм гоё Монголд хөдөө байгаа юм шиг сая амар гоё нөгөө юу өнгөрцөн. Балын мас өнгөртөө. Балын маск нь юу нү? Малын бас түрүүн юу хэлж вэ? Ямарсан малын бас өнгөртөө амар гоё. Өнөр нь амар гоё. Бид хоёр хаана юу идэх вэ гэж хагаад явж байна. Ерөнхийдөө бол нөгөө байралтай газрын хүн айгүй бол юм хэлж өгдөг юм бэлээ. Өмнө ч гэсэн угаасаа тэгдэг л хэлсэн тий. Харангууд мараад явж байгаа ч гэсэн тийшээ гараад тэнцээ тийм байгаа. Airbnb авахар ер нь тийшээ гараад тэнд нэг тийм байгаа, ийшээ гараад энэ юм байгаа. Тийм дуртаал тийм тийм байгаа гэдээ хэлээд мэдүүлэг юм л дээ. Тэр болохоор өөртөө нөгөө нэг яах гээд авч чадхаа хараад хаяа гэж бодоод явж байна. Энэ тайлан таарсан чи бүр амар гөр харагдаад байгаа юм шиг санагдаад байна. Түрүүн гэрийн нэг утаснаас намайг гоё Class Miss энэ гэсэн story хийсэн байсан. Яг тэрэнд хараад байгаа ч юм уу. Бид хоёр амар дээр байгаа юм байна. Амар дээр байгаа юм байна. Одоо чиний талаар гар. Өөртөө нэг юм мэдээгүй гэхгүй. Бүр амар дээр, oh my god. Энийг буцаад явахдаа харуулж болох нь уу, болохгүй нь уу? Тэгэхгүй тэр доор хот нэгээд байгаа байхгүй юу? Одоо гэрэл мэрэл асчлаар янзтай харагдаж шүү дээ. Яа, энэ сая Та гэдэг. Энэ амар энэ доор байгаа зү. Schladming City. Одоо бүр сурцсан ингээд камера гартаа бэхэлж мэхлээд цонхороо гаргаж байгаа яахгүй. YouTube дээр тавьчих юм бол тийм эндээ араа. Дааштай энэ дээр нөгөө бид хоёрын гарсан уу шууд харагдсан юм байна. Okay, бандара. Яа, бид хоёр бүр хоёулаа жижигэн цүнх авч гарна гарна гэж ярьсаар хагаад гэрэлтод камерын цүнхэж аваагүй, би ч өрөг цүнх аваагүй. Тэгээд яаж азар нөгөө нэг анаагаас ирсэн байсан нөгөө кошлокийг ингээ аваа гарсан байсан. Энэ аваа том энд юм аа чи энэ дотор миний төрөвч өрөвч байгаа гэж боддоо. Энэ тэгээд нөгөө нэг юу н гээд төв тал байна гэд Hauptplatz нэг аахгүй. Тэгээд энэгээр л яваад байна л да. Нэгээр юм олоод идчихнэ гээл. Манай хүн одоо яаж хоол идэх газараа сонгох юм бүү мэд үнэрлэж олох юм уу? Аа, за. Okay. Үнэрлэж олж идэх юм уу? Үзэмжээр нь сонгож олж идэх юм уу? Бүү мэд. Тэр дээр байгаа тэр ногоон амар гоё амар гоён цаашаа айгу өрмөц агаад. Wie du willst. Können wir auch ruhig gleich. Okay, ja, machen wir dann. Ist fix? Willst du hier essen? Was? Okay. Okay. Энэ сайн нөгөө нэг төв дээрний газараас нь тэгээд яах гэсэн чинь асуусан чинь ширээ алга байна. Хоёр нэг ширээ бол алга байна. Том ширээн дээр хүмүүс сууж байгаа. Тэгээд тэд нар лөө ингээд хамт сууж болно. А тийм сууж байгаа хүмүүс нь бол асуудал байхгүй гэсэн. Тэгсэн чинь манай бандгар угаасаа тэгж хүмүүсийн хажууд очиж нэмж суухаар хүн огт биш. Тэгээ би за одоо өгүүлэх байхтаа гэж хүлээжсэн ч угаасаа. За яах юм бэ гинэ. Мөн энэ хараа. Бомбажи. Аа, энэ дундор манай хүн зүгээр ганцаараа модель. Willst du nicht draußen sitzen? Ich glaube, draußen ist besser. Okay. Энийг хартаа хөөрхий. За, манай хүн хоол идмээр исэн газраа мэддэг бай. Энэ банди яг ард нь алхаадах юм. Хамт явж байгаа юм шиг. Okay, бид хоёрын төлөвлөгөө бол одоогоор явж пиццагаа идэнэ. Одоо би пицца идэн, цэцүүнээ яг юм мэдэхгүй хажууд хараа декорацион хийгээл байж байгаа юм билүү. Камер барьж байгаа би бол гэж ирээд юм яриад микрофон надаа. Би бол нэг тийм жоохон коктейл ч юм уу тиймэрхүү юм сонирхдаг штэ угаасаа сонирхно. А манай хүн бол угаасаа л нэг тийм зарим маримхараас баясаал тэгэл явчихна угаасаа пицца идчихэд дараагийн төлөвлөгөө нь зармиг идэх байгаа гэсэн. Би уг нь түрүүн зармиг идэх юм уу гэсэн чинь пицца идчихэд зармиг идэнэ гинэ. Бид хоёр нийдэж уух юмны тал дээр жоохон ондоо. Гэрэл доо тийм пицца миза юу ч гинүү тиймэрхүү юм кебаб мебаб тийм юм ч гэсэн айгүй дуртай. Ер нь зүгээр Австри үндэсний хоолноос гадна. Би болохоор тиймэрхүү юм ерөөсөө иддэггүй. Илүү Аз олон дуртай, Солонгос олон дуртай, Япон олон дуртай, тэгээ Монгол олон дуртай. Зарим энэ төр иддэггүй. Бас пицца, миза, кебаб бид нар тийм юмрхүү юм иддэггүй. Ерөөсөө надад ерөөсөө амттай санагддггүй, гой санагддггүй. Наа чи хараа амар алдартай нөгөө вайнтай юу шт газар шт. Энэ ямар хөөрхөн царайлаг газрууд вэ? Энэ нэстэй амар царайлаг газар байна. Энд үү царайлаг. Wie hübsch. Diese Orangenkirche. Энэ одоо оранж өнгийн сүм юм уу хайшин? Энийг эвлүүлэх гэж тань нэлээ хэдэн цагийн нэлээ хэдэн өдрийн ажил болох бах дээр. Бас клубтэй юм strip club хаан тэгж бичсэн байна. Тэгж бичээгүй штэ. Muss nicht unbedingt das sein. Da урд diese Stuben. А тийм байна. Энэ Mannequins-ийнхоос энэ эрэгтэй хүмүүс мэддэм байна. Энэ хараа яг үний хэлсэн байна. Энэ жис клуб entertainment гэсэн байгаа зү яг тайждаг хүмүүстэй гэдээсэн чи яг үнэн байна энэ хараа. Энэ ч уг нь цэцэрлэгийн хүүхэдтэй. Манай хүн ч уг нь заримны л хүндээ. Манай заримны энэ юм сайн мэдж байгаа юм чи бусд хүмүүс бүр сайн мэдж байгаа. За яаж бүжгэлдэг гинэ заримны хүүхд харуулчих. Пицца ичээ заримыг идэнгээ баярлаад ах шин. Чамбоко зураг л авах гээд байгаа юм шиг байна. Амар лакс хүртэй хаана байгаад байна. Vorstadt юм болов? Vorstadt Stuben. Könnte auch okay sein. Schaut auf jeden Fall hübsch aus. За okay, бид хоёр буцаа Садлерс руугаа явахаар ллоо. Миний мэдхийн лав тэр айгүй гоё. Угаасаа айгүй амарлаг алдартай гоё нөгөө нэг цагаан винонуудтай тийм виноны үйлдвэртэй хүний ресторан ингээд айгүй гоё гоё яг юм амар цөөхөн хэдэн юм дээр байдаг хгүй юу? Орт гэж юм жижигхэн айгүй дажгүй юм нөгөө тоснууд гэх юм уу хаашаа юм байдаг хгүй юу? Тэгээд absolut kebab гинэ. Бас иймэрхүү юм байна. Тийшээгээ буцаад явахаар шийдлээ. Тэр юу айгүй дажгүй харагдчихсан. Минийх бол зүгээр юм soda Zitrone тэгэл болоо. Газтай ус Zitrone-той тэгэл болоо. Гэх нь нөгөө нэг нэмбэг хэлж байгаа шүү. Нэмээ. Нэмбэг. Нэмбэг за. Okay. Минийх бол ингээл болоо. Лимон. За, бид хоёр хоолоо аваад идсэн. Миний пицца одоо юм үлдсэнгүй гяс алга болгочлоо. Пицца бол үнэхээр гоё байсан. Харин Цэцүүнэгийн энэ салат төлбөрөө төлчөөдөө гараад одоо буцаа төв рүүгээ очиод нэг Тооцоо хийчихэд гэж. За, 30 30 30 би чи дуг байда. За, юу ч гэсэн Төлчөөд гэж. Гадаа нэг баарны гадаа суугаад ийм пив авсан. Тэгсэн чинь энэ хамгийн инээдтэй нь хараа, энэ одоо энэ том пив нь одоо минийх гэж бодохоор гэхдээ үгүй юм байна. Энэ жижиг нь минийх. Энэ том нь энийх гинэ. Энэ биений харьцаа уулна. Биендээ тохируулж баймаар юм. Аашандаа тохируулсан. Хаашандаа тохируулсан. За, мэдгүй. Ирчээгүй. За, просто. Гой пив байна. Хята гэд. Стад ажгүй пив. Бид хоёр энчээ сууж жоохон юм ууж ярьж байгаа л тэгэл ер нь хараад амранда тий. Тэгээ бид хоёр нөгөө нэг маргааш Зальцбург гээд тэр одоо юу хамгийн баруун урд хот тий. Мэдгүй, би баруун урд энэ гэж мэдэхгүй шүү. А за, буруу шүү, зүүн урд шүү. Шал бүтггүй юм бэ. За боли, энийг Юм хасъя. Тэр бид хоёр маргааш нөгөө нэг угаасаа Зальцбург яваад тэгээд тэнцэнэ нэг юм үзэх байхгүй гэсэн чинь тэр нь нэг амар удахгүй юм шиг үлээ те. Тэгээд бид хоёр удахгүй юм чинь доошоо бууж ирээд бас хотоор явна гэж бодож байгаа. Хоёр одоо ингээд энэ видеого энэ өнөө их одоо аяллахынхаа эхнэрийн өдрийн vlog ийг ер нь ингээд дуусгая да. Тэгээд Тэгээд дараа одоо ингээд жоохон байж байгаагаас харж унтаж амрах юм чинь. Тэгээд энэ одоо яг ирсэн газрын нөгөө төвөөр явж байгаа тоол моол идэх газар олон гэдгийг ч хэлсэн шүү дээ. Тэгсэн чинь тэр газраараа би бичлэг хийгээд яваад бүр аягүй хуцсан. Энэ амар хөөрхөн, угаас аягүй хөөрхөн хот илээ. Тэгээд бараг тэр нь 3 4 минутын бичлэг болчих шиг болсон. Тэрийг нь бараг тусдаа оруулсан зүгээр юм билүү гэж бодсон. Тэгээд тэрийг нь тусдаа бас оруулж магадгүй. Тэгээд энэ бичлэг мэтлэг юуны асуудлыг гэрээ шийдэндээ. За, тэгнэ. За, юу ч гэсэн тэгээд бид хоёр одоо тэгж байгаа харж амарна. Эхний өдрийн эхний аяллаа vlog маань одоо ингээд дууслаа. Бүгдийн сайхан үзцгээгээрэй. Баяртай, үзсэнд баярлалаа. Тэгээд дараа уулзцгаая. Тэгээд дараа дараагийн бичлэгийг бас үзээрэй. Bye bye.